Аа, бурхны хүү Солонгост. Аймар уу? Тасарсан уу? Аймар угааз аймар хөндлөлтэй угаас. За, анхныхаа зөрчлийг гаргалаа. Монгол шиг шууд гараал тамхи хасаацсан чи энэ гудамжаар чи тамхи хасаагаа явахлаар та муухай хараад та үнэн хэцүү байд. Тэгээ нэгэнт асаачихсан тамхиг чинь хаяж болдог. <laughs> Хаяж гэхлээр энэ нөгөө гой гудамжинд нь хаячих гээд болж өгдөггүй. Хаяхгүй татаа яваад байх гэхлээр муухай хараад байдаг нэр. Үнэхээр хэцүү юм байна нэр. Манайхан тэгээд ийм соёлтой газар одоо би бараг Монголоос Солонгос явж байгаа тий хамгийн сүүлд явж байгаа хүн юм ааш. Ийм гоё соёлтой газар байж яагаад соёлждоггүй юм бол. Тэгэхээр л манайхан тэр яалтчгүй л засваршгүй хөрнүүд <laughs> мэдэгдэж байгаа юм нэр тий. Тамхиа ийм соёлтой сандал мандалтай газар татдаг юм байна. Тэгээ гудамжинд тамхи татаж явж байгаад цагдаад баригдах юм бол хамгийн багадаа 60 мянган воноос дээш, монголоор одоо хэд юм 150 мянган төгрөг юм хааш. Дээш. Тэгэл цаашаагаа сая мая төгрөгөөр торгодог гэж шүү. Буудлын өрөөнд тамхиныхаа ишийг татчаад хаячихсан байж байгаа баригдах юм бол шууд сая воноор торгуулдаг гэж 2 сая 500-аар. Мэдмээр биш.